만 이글슨 만슈데 아라민 토르기 국도데 아라민 토르기 나니 자 온토 자울 착 히르크데 그죠 히르크데 히르크데 후니 비 히르크누드 마쉬 우한테 암르흐 홀로흐 온탁 자가 마쉬 사이 멘트득 자 하른 온토지 암르흐 작다 암르흐구이 볼 비 이룰 멘트드 마쉬 허르토 хүүхдүүд ялангуяа 21-с 22 цагийн хооронд заавал унтаж амрах ёстой шүү дээ. Тийм гэсэн. За, энэ нь хүүхдийг өсөж том болоход маш хэрэгтэй. Ойлголоо, ойлголоо. Тэгээл нар үрэхээр бид нар эвшээд юм байна штэ, тийм ээ? Эвшээн гэдэг чинь унтах цаг болсны тохиоо байхгүй юу? Аа, тэгвэл тоглох цаг гэж бас байгаа юу наа? байлгүй яах вэ? Тоглох, сурах, ажиллах гээд бүх зүйл цагтай. Тэр ч байтугай энэ дэлхий дээр бүгд л цагтай шүү дээ. Тийм ч учраас нар мандаж, сар гээж, өдөр шөнө болж, жилийн дөрвөн улирал ээлжилдэг байх нь. Тэгээд тоглох цаг нь яг хизээ болох юм бэ наа? За, луулуу мэндэ тоглох цаг гарлгүй яадгийн чи маргааш дахиад л тоглоно. Тэр зэрэг одоо яах вэ? Бидний унтах цаг болсон байна шүү дээ. Тэмээ хүүхдүүд ээ. Ой! Тэгээд хүүхдийн киногоо үзэхгүй унтаж амрах юм уу? Хүүхдийн кино үзээд тэгээд амрах юм биш үү наа? За тий, хүүхдийн киногоо үзэхээ сүмэн юу вэ? Та хоёр нэг л зүйл марцсан юм шиг бахи. Яах ёстой вэ? Юу марцсан гэж? Тий. Хүүхдийн кино үзэхээ юу? За боттоо. За Хүүхдийн киног үзэхээс өмнө өнөөдөр чинь ямар өдөр вэ? Бид гурвын хүүхэд багцлалтаа хамт дандуулах өдөр шүү дээ. Нэрэ тийштэй. Таг марцчих. Тэгэд ямар дуулах юм аа? За тэгэхээр зэрэг нэгэнт л одоо өнөөдөр бид нар цагны тухай одоо ярьсан учраас хэдүүлээ хүүхдүүдтэйгээ гороолаа цаг гэдэг дуугаа хамтдаа дуулъя тэхүү. Тэгээ. За дуулцгаа. Найзуудаа, та нар ч бас бидэнтэй хамт дуулаарай. Цаг. Дан дэлхий цагтай, ажил дүрэн цагтай, нарын саран цагтай, наадам тоглоом цагтай, хүний хэлсэн цагийг юугаар ч өгөх болохгүй. Луулуу сөөсө хоёр өнөөдөр үнэхээр гоё дууллаа. Үзэгч хүүхдүүд маань ч гэсэн бас энэ дуу хамтдаа дуулсан байх тийм үү? Ааха. Найзууд маань хамт дуулж бас бүжгэлсэн байхаа. Яг уу бидэнтэй хамт дуулж бүжгэлсэн найзуудаа маш их баярлалаа. Хөөе. Одоо харин бүгдөө хүүхдийн киногаа үзчихвэн. Тэгээ. За, тэр зэрэг өнөөдөр ийм гоё Цаг химээх дуу хүүхэд багцуултайгаа хамтдаа гайхалтай сайхан дуулсан. Луулуу сөөсө хоёрыгаа би амтд амин дэмээр баялаг Кубус ундаагаараа шагнаа. Баярлаа. Наами, Лудо. Унтахаас өмнө
баяр сайраа. Баярлалаа. Төрийн бүхий мэддэгч хаанч хэн ч ухад тохиромжтой Кобус гоо. За чи билнэ үү? Нүлээ. Тэгвэл нисгэ. Сосонааны 3-ын сонирхолтой нэвтрүүлгүүдийг үзхийг хүсвэл Дэрэн ТВ YouTube сувагт subscribe